За, 1 2 3 и сайн байцгаана уу? Өөр байна. OA Talk хоёроор эргэн уулзлаа. За, сайн байцгаана уу? Ох, high school-ийнхэн байна. За, OA Talk 2 та нартай хүрэхэд бэлэн болсон байна. За, тэгээ өнөөдөр яах гэж байна вэ гэхээр бид нар бидний зурагнууд байна. Хүн болгонд нэг нэг зураг, бүгдийнхээ зураг байгаа. Тэд бөндөө O High School-ийн сурагчдын хамгийн хамгийн нэг тодруулах гэж байна. За, хамгийн сайн малантай юм шүү. Тэгээ бодолтой сонгоцоогоорой. Энэ шүү дээ. За, билэн үү? За, асуултыг. Би чаа энэ юу юм уу? Яг амьдрал дээр хэр юм эсвэл кинон дээр хэр юм уу? Тэр мэдэхгүй. За. Хамгийн халамжтай нь хэн бэ? Энэ бол биш. Энэ биш. Халамжтай юм. Би өөрчих юм. За, 1 2 3 и. Тийм шүү дээ үе. Яг тийм шүү дээ болдгоо шүү дээ. Болохоор юм шүү дээ. За, хамгийн гэс. Зингэл. А нэг За, нэг аль нэгийг сонгоорой. Чамайг харж байгааг сонгоё. Би өөрөө халамжтай л юм. Аа сэтгэл хангамжтай. Мм гэж. Мм гэж. Байсан би хараач. Хөлгөө камера. Үгүй чи гаргаач. Гаргачлаа шүү дээ. Аа, за. Муухай. Хооронд хандлыг ядаж гаргах. За, би партнераа харна. Хоёр партнер. Оо. Жил танихгүй юм танихгүй юм шүү дээ. За, Хамгийн ааштай нь хэн бэ? Хамгийн ааштай. За, одоо тийм юм байхгүй. Бараг л аашилдах юм даа энэ хүүхдүүд чинь. За, Жимигийн зураг байдаггүй. За, таах бол. Би окей. За, нэг болцсон уу? За, 1 2 3 и. Тэр хөлгөө юу олон юм гаргаад байгаа юм. Нүүрэн дээр л. Харагдаа. Харагдаа тхүү. Энэ бол ундрал тэргүүлэх юм байна. Өөрөө ч тэмдэглэдэг юм. Би одоо чамд хэзээ хаана аашилсан? Ашигладаг. Бараг 100% саналаар шүү дээ. Би гаргаагүй. Чамайг. Өөр өөртөө. За, би л ааштай. За, дараагийн асуулт. Хамгийн их зантай нь хэн бэ? Яаж ч юм бэ? Энэ их зантай юм яаж ч байна. Өөр их зан гаргаад боллоо. За. За, би Нөө тэндээс төлөө зүгээр хайж. За, 1 2 3 и А и. Би хараа. Би харин Би сая нэг ч зураг харсан. Ари ари. Дараа нь угаасаа хараална үстэй. Тийм. Үгүй би харин Би сая нэг ч зураг харсан. Ари ари. Дараа нь угаасаа хараална үстэй. Тийм. Үгүй би харин Би чамтай ойрхон байна. Биш. Болоод юм их зантай. Би одоо чамд Йоо. Чи үнэхээр их зантай. Тийм үү? Ингэж инээж байгаа юм гэсэн та. Надад чи хөөрхөн л аашлаад байдаг шүү дээ. Чамд бол их зан гаргасан. Миний сонголт биш үү? Миний сонголт энэ. Гэ дараа нь нэвтрүүлгээс үзээрэй. За. За, дараагийн асуулт. Хамгийн эгдүүтэй нь хэн бэ? Аа, манай дөрөв долоо дөрвөн эгдүүтэй байг юм аа. За. Тийм сонголт ихтэй. За, 1 2 3 и. 2 3 и. Энэ чинь охин охин байдаг юм уу? Аа, биш. Байггүй санагдаад шүү дээ. Аль харагдаа? Чи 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 чи. Та хоёр л. За. Хоёулаа партнер болохоор болох юм байна даа удахгүй. За, дараагийн асуулт. Хамгийн уйдгартай мазтай нь хэн бэ? Явдаггүй мад дээр. Хамгийн уйдгартай мазтай нь хэн бэ? Ямар эвгүй эвгүй асуулттай юм. Өөрийгөө За. За 1 2 3 2. Мэднэ мэднэ. Мэднэ мэднэ. 2 3 2. Наа чи аягүй хэцүү. Тэгээ ер нь энэ л хүн юм шүү тий. Тийм юм. За за. Өөр өөр санал өгч. Уучлаарай шиг ахаа. Ээ хүлүүд хийсэнгүй шүү дээ чи. За. За. Хамгийн залхуу нь хэн бэ? 2 3 2. Аа яаж ч юм байна. Яаж ч одоо ингэ хэм бас Жаахан Ийм ажилтай. юм бол яасан да. Тийм. Одоо жоохон ажилтай болмоор. За Болдоо бол ер нь бол үнэхээр ажилгүй яг байж л байдаг. Зүгээр оршиж. Өөрөө өөрийгөө халамжлал. Тийм тэгээд тийм ингээд Тамаа эрдээ эрдээ хоол нүүр бодлоо шилжний гар гарч хардаа. Би ингэж бөмбөрөөд л явж байдаг. Санарсан юм уу? Гэтэ яг хаяа үе үеийн бас хөөрхөн туслана. Хамгийн бүтэлгүй нь хэн бэ? За тэр тэр тодорхой. Өнөөдөр бол тэрэн дээр цэг тавьсан байгаа. За нэг Аж чи. Өнөөдөр бол баримт нотлоотой цэг тавьсан. Би нэг Тэр өөрийгөө баталж чадсан. Өмнө нь бол өөр юм байсан тий. Хайч. Гарах уу? За. Нэг хоёр гурван и. Юу гэсэн? Аль харагдаа. Цэнгэлштэй. Цэнгэлштэй өнөөдөр А цэнгэл юм уу? Цэнгэл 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 гэж шүү. Тийм үү. Цэн хоол идэх гэж яасан юм? Чи байгаагүй. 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 Аа. Аа. Энэ хүн чинь бас тэгэл ингээл бас Бүтэхгүй шүү дээ. Бүтэхгүй шүү дээ. Бүтэхгүй тий. Бүтэхгүй байх шиг. Оо энэ өөрийнхөө партнерыг мэдээгүй юм биш бүтэхгүй юм уу? Гайгүй шиг байгаа Жижигээс бүтэлтэй юм лөө. За бол бол. Хамгийн идэмхий нь хэн бэ? Энэ хүн чи дийлэхгүй шүү дээ. Амраач. Хамгийн идэмхий нэ. За дандаа хоол идэх чи юм лээ. Яа. За тэр Тэр А За орчуулаад хамгийн өлгөн зэлмэн ингээд. За орчуулаад хамгийн өлгөн зэлмэн ингээд. Би зүгээр үг сонссон шүү дээ. Гэ гин дөрвөн талаас би яг бас яг аймар илгэлтэй лагийг бол мэдэхгүй л юм л та. Миний хоёр найз. Газ ундал толцчих. Би Яг ундал бол бас сайн иднэ. Сайн идэх ч ааш зүгээр ойр ойрхон хоол нэгдэг. Хоол идэхгүй бол маш их уурлаа. Хоол нэмэлт жоо болсон. Жоо идсэн үү яс больсон. Болдоо бас аймар иддэг шүү дээ. Та нар. Илгэлтнэ. Өөр иддэг аймар. Болдоо гэхдээ бас манай импакт ёстой биог болсон. За за. Хамгийн Хамгийн гоё инээмсэглэдэг нь хэн бэ? Инээдэй. За бүгд наашаараа нэг нэгнээс. А замнаас хартаа чи. За 1 2 3 и 2 3 и. Тэр чимээг болж Ингээд бүгд өөр өөр яриад байгаа шүү дээ. 1 2 Яг инээхгүйгээр тий. Аа бүгд чимээг болж Ингээд бүгд өөр өөр яриад байгаа шүү дээ. 1 2 Яг инээхгүйгээр тий. Гэж хааж байна. За одоохондоо цэнгэлээ дээр залах нэ. За, сүүлийн асуулт. Хамгийн хамгийн нь хэн бэ? Хэн бэ? Энэ чи өөр хамгийн асуулт. Наа чи ямар амар тэлтний асуулт вэ? Жата асуулт. Энэ асуултыг өргөөл гараар бүгдийг бид харьцаа. Тоос маань. Наа чи намайг яг нөгөө чи намайг алсан гэдэг шиг л. Хамгийн хамгийн нь. За. Юу Аа. Зүгээр хамгийн хамгийн тийм л дээ чам хамгийн хамгийн санагдсан. Нурсаал. Энэ хамаагүй шүү дээ. 1 2 3 и. 8. За, өндөр л ярьдаг юм байна. Та бүзээ. Ингээд оо хай talk-ийн хоёр дахь дугаар яг энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд хамгийн хамгийн байсан та нартай бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд дараа 7 хоногийнхоо 7 хоногийн тав хагас бүгдээрээ оролцсон. Баярлалаа. Баярлалаа.